Сайн байна уу? Энэ нөгөө нэг хүргэлтийн пицца. Тийм ээ. Ийшээ тавьчих. Аа за. Энэ нөгөө нэг хүргэлтийн пицца. Дансны дугаар хэлээрэй. Дансны дугаар уу? Дансны дугаар. Дугаараа? Туяа. Чи жүжигчин Туяа мөн үү? Йоо. Йоо. Зиг зиц. Та дугаараа хэлээрэй. Би Дугаараа юу? Тий. Нөгөө нэг дансаар явуулъя. 50 51 7 50. Аймар тэнэг байгаа зү. Яасан? Дансны дугаар аймар тэнэг байгаа зү. 50 51 7 50 гэсэн. Хүмүүс ойлгодог юм даа. Би өөрөө ойлгоод дотроо төсөөлөд байна. Аа, за хэдэн төгрөг гэлээ? 28 мянган төгрөг. 28. За. Энэ чи та Үй. Яаж ийна та? зүгээр хүрч үтсэн. Амьдаар нь харсан чи ямар гоё. Яа. Амьд л хүнд. За, би шилжүүлсэн шүү. За та ажлаа бод, би халуунаар нь пицца идэх. За та энэ пиццаг ганцаар идэх юм уу? Ганцаараа идэх чинь. Юу яриад байгаа юм? Ийм гоё биетэй, ийм гоё эмэгтэйтэй ийм том пицца ганцаараа юу? Таны бэлхүүс мэлхүүс ийм нарийнхан биш шүү дээ. Үгүй, би зүгээр их иддэг. Тийм үү? Тий. Тийм чи одоо хаагуур нь ороод байдаг нь ийм гоё. Аа. Тал нь ийшээ түн. Тал нь ийшээ түн. Тэгж ордог уу? Яа. За та ажлаа бод, би бас энэ халуунаар нь пиццагаа идмээр байна тий. Та намайг ойлгож байгаа шүү дээ тий. Ямар гоё гэр оронд байдаг۔ Фоох. Яа, энэ цонх мох чи юу вэ? Оо, Улаанбаатар тэр чигээр аа. Яруугаар амьдардаг юм байна та. Хө Туяа. Манайх байна штэ тий. Тэ тэнд нэг гэрэл харж байгаа биз? Тэрнээс хашаа бүр мухар 30 км штэ. За хэнд ч хэрэггүй мэдээлэл өгсөнд маш их баярлалаа. За, зүгээр, зүгээр. Та ажлаа бод, би бас пиццагаа идэхээр. Би танд эндээс нь юу яа? Гүй гүй гүй. Та яагаад хүний пиццанд гар хүрээд байна? Би энийг өөрөө идэх гэж байгаа штэ. Гар хүрээд. Тий. Юу? Би энэ чи өөр гараараа хийсэн штэ. Тэр гэртээ. Йоо. Манайх чи яг пицца гэхтэр би галладаг байхгүй биш ингээд тэгэхээр аймар халуун хөлс бас хожоос бүр аймар. Тэгэл гурлаа зураад эхэлнэ шүү дээ. Тэгээ халуун зүг чи яг таа суугаад л тэгэл пиццмар санагдал пиццаа л орж ирэл гурлаа зураал. Тэгэл аваад ирж байгаа тан дээр. Ямар аймар юм ярьд юм бэ? Ямар ч хоол идэх хүсэлгүй болгоо хийчих та. За, ямар ч гэсэн та манайхаас явчих, би тэгээд хоолоо ганцаараа тухтаа суугаад идмээр байна л та тий. Ичэлтэй би тэг хажууд чинь зогсоо. Та ч одоо ямар ядаргаатай юм бэ? Заавал ингүүлээд байх юм. Менежерийн дугаараа би таны ер нь хэлнэ ер нь. Менежерийн дугаараа. Дугаараа. За би хийгээд өгөх үү? За хурдан. Чи чинь зогсож байгаа хийгээд өгөх үү? За хурдан хий. Ажил та. Аа. Байна арай. Яасан арай. Хүй. Ингээд дугаар юм ба. Ямар сонин тоглоомтой юм бэ? Би эндээс чинь захирлын чинь дугаарыг олж аваад зовлоно. Гоё юм нэрээ. Байна уу? Яасан харай. Биш, ямар аймар тоглоом тийм, та чи яагаад надаар тоглоом хийгээд байгаа юм бэ? Би ингэдэг байхгүй. Өөрөө ингээ пиццагаа хийдгийг би чи. Тэгээ өөрөө менежерээ чинь өөрөө захирлаа хийчих байхгүй. За би ерөөсөө байрныхаа security дуудана ерөөсөө. Ямар сонин юм бэ? Байна уу? А 11 давхрын 284 тоотод security дуудах гэсэн хүн орж чи ерөөсөө манай гэрээс гардаггүй. Яа, энэ хөл мүлийн ингээд илүүл бараг 30-аад минут явах уу тийшээ. Орж ир, яг орж ир би. Ямар сонин юм бэ? Ямар сонин юм бэ? Аа сайн байна уу? Энэ нэг хүнийг манайхаа гэрээс гаргаад өгөөч. Аа за уучлаарай, уучлаарай. Манайх элий тутхан байгаа. Та яагаад ингэ хүмүүст амгалан тайван байдал алдагдуулаад байна? Үгүй би харин пицца зууж ирсэн. Тэгээ одоо гараач тэ. Би таны камераар харсан. Тийм үү? Энэ айлд орчоод аягүй удлаа штэ та. Одоо гараа л та. За. Та бол бараг гарахааргүй дээ. Юу яриад байгаа юм чи? Нэр, нэр. Би бол орсон. Тэр хэлээ үстэй. Хэлээд ах чи. Ингээд би гарахгүй байгаа байхгүй юу? Туяа биш. Тэгээд яа. А юу? Туяа. Тийм ээ. Та манай гэрээс над хүнийг аваад гаргаад өгөөч. Би гэртээ ганцаараа баймаар байна. Яа, яг кино тоглож байгаа юм шиг хэлсэн. Single ladies илүү. Уучлаарай тас хүнээ аваад ай. Яа. Яа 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 яа. Ингээ хичээл удаад байсан новшуу штэ чи. Тийм. Аа. Манайхаас гаргаад өг. За тэгээ тэгээ санаа зоволтгүй. Би одоо энэ хүнийг аваа гарлаа. Тэгээ. Юу яачих вэ? Нэг таарсан юм чи би яг вэ энэ танай хотхоныг хариуцаад энэ доор security камер хараал байж идгээ. Нэгэд таарсных нэгэд ороод ирснийх ганц зураг даруулчих тэхөө. Гуйж байна. Яг нэг гоё. Фэри чи Тэгээ да. За маш хурдан шүү заяа. За, маш хурдан. Би бас өөрөө жоохон яарад байна те. За. Уучлаарай нэг тэвэрчих үү. Ганц За. ингээд. Аа за. За аваар гэсэн. Хөөе. Аваач. Би өөрөө өөрөө гараад шүү. Камера эргүүлээч. Камера эргүүл. За. Биш ээ. Энэ ямар тэнэг хог вэ? Мэддэггүй хог байна. За ингэж байгаа. За. За аваадах. За За аваадах. Toyota таарсан. Toyota Таарсан. За. Энэ ярьцдаг гоё. За за. За оршин суугч сайхан амраарай. Одоо гаръя. За, одоо гаръя. Хамаагүй ингэж айлт майл. Тийм үү за. Өө хөөй. Юу? Чи нүдээ аньчихсан зураг дарсан биш үү? Аава та яаж вэ? Өө, миний хүү ороод ирлээ. Миний хүү чи нэг аавтайгаа доор security өрөөнд хамт сууж исэн юм уу? Тэгээд Өө, яа. чи яах гэж камера орхиж байгаа юм бэ миний хүү? Та удахгүй байсти. Чи байж л да чи аав чи хар даа. Чи туяа хар даа. Тэр миний хүүгийн үздэг гэж. Яа, миний хүүгийн үздэг. Уучлаарай манай хүүтэй нэг ганц зураг даруулчих тэхөө. За хүүтэй чинь бол тэгээ тэгээ. За тэгэл миний дараад өгчих. За миний хүүнийг даруулчих. Би авуулгүй. Зүгээр авахуулаа миний хүү. Авуулгүй. Чиний үздэг эгчтэй авахуул та чи. За зүгээр зүгээр энэ дээр энэ манай хүүхдийг тэмцэж байгаа авахуулчих. Зүгээр ээ зүгээр за авахуулаач. Чи чиний үздэг эгчтэй миний хүү. Та өөрөө үздэг үстэй. Яа. Хүүхэд айлгаа чи. Гаръя. Балаа хог яасан. За яг манай хүү тэр ингээд доор байж байгаа. За та манайхаас одоо хурдан гарна уу? Та одоо манайхаас хурдан гараад өгөөч. Би энд пиццагаа идээд ганцаар суумаар яхаа байгаа байхгүй тий. Чи харин наадахаа идэж чадахгүй юм санагдаад би харин хуваалц. Оо хүүхдээ өрөөж өгч байгаа нөгөө хүнээ мартсан байна. За гараа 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 гараа. Тэ туяа би хараа аваа гарлаа. Аа аваа гарч шүү. За Та хоёр ямар хэцүү юм бэ? Амгалантай байж алагдуулаад аа. Уучлаарай. Хамаагүй ингэж өө. Яа нөхдөд. Яагаад айлын амгалан тайван байдал алдагдуулаад идэм бэ? Үгүй Мэдээлэл ирж штэ. А? Зүгээр айлаас гараа явчих. Ажил хийгээд дуудлага өгсөн бол ойлгож байна уу? Ойлгосноо? Ойлгосон. Ойлгож байгаа үз? Битгий энд хүнд хүндрэл учруулаад ойлгож байна уу? Ойлгоно доо өөрөө бол ойлгоно шүү бас. Чи Та ойлго те. Над хүмүүс- Ингээ ойлгодог байхгүй юу? Туяа. Йоо. Мөн байж штэ. Мөн. Мөн байж штэ. Ямар гоё ан дээр нарчлаа штэ маань. Би ингээ гарахгүй. Ан дээр нарчлаа штэ маань. За яагаад хоёр нөхөр ингээд Энэ айлын амгалан тайван байдал алдагдуулаад байна? Хүүе. Та ямар сайн зөвшөөрлгүйгээр зураг мураг авд юм бэ? Тэгэхгүй хүний биед хүрэх хаалтай. Я гоё гоё гоё. За та Хаалтай гоё. Ёндорчлоо штэ. Үгүй цагдаа та энэ над хоёр хүнээ аваад манайхаас гараад өгөхгүй би. Тэгээ та хамаагүй хамаагүй та юу яа гомдолтой бол зүгээр өргөдөл бичээд өг маа. Ийшээ суу. За та суу. Гомдолтой бол өргөдөл бичээ. Өргөдөл бич маа. За та бичээд өг. Хамаагүй. Та хамаагүй шүү. Тэр бол та бичих ёстой. Аа. За, би юу наад бичих билээ? хоёрынхоо овг нэрийн сайн бичээрэй. Овг нэрээ. Овг нэр нь хэн юм бэ? Гоё. Овг нэрээ Овг нэрээ өөрсдөө хэлье. Өөрсдөө За олшгүйгийн тэмүүжигээ security хийдэг юм уу? Тэгээд энд явж байгаад Хүүе та нар яагаад хүний зөвшөөрлгүйгээр зураг аваад байгаа юм бэ? Байцаалтанд хэрэгтэй гэж байцаалт Баримтжуулж байна. Тэ? Баримтжуулж байна. Та энэ хараа Сонин юм бэ? Тэмүүжигээ хоёр үүтэй, хоёр үү. Тийм үү? Яг момент тэр нь авсан. Наа чи сенсац болно. Юу миний нэрийг бичихгүй юу? Бич. Аа, Аа ёо бичүүл. Нэр чинь билээ. Нөө Нэр чинь. Эренцорлог адиа. Яа. Энийг ангиэр. Яа за. Юу нэ? Энийг Юу гэж хийгээд байгаа юм бэ? Та нар одоо яагаад хүн тоглоом хийгээд байгаа юм бэ? Та нар одоо манай бас занаг амт байх юм шиг. Амар амар. За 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 за. Та нар одоо манайхаас За гарна уу? баярлалаа. За, гаръя, гаръя. Би бас төр төлөөлж яваа. За Бүгд гар. би ажлаа мэдэж байна. Явцгаа. Хой. Би байраа бичье. Явцгаа. За би гэрээ мэдцгээе. Гурвал гар. Явцгаа. Би пиццагаа за за явъя даа. За юу. Явцгаа. Йоо ёо ёо. Яв яв би Яв, яв, яв. би хотхноо. Би за За гар гар энэ ч бас нэг хариуцсан юм байна шүү дээ. Тийм биз дээ. За захөө. Санаа зоволтгүй сайхан пиццагаа идээ сайхан амраарай туяа. За баярлалаа. Би доор чинь байгаа санаа битгий зовоорой. За баярлалаа. За баяртай. За баяртай. Оо туяа. Хүү бид хоёр хамгаалж байгаа. Санаа зоволтгүй туяа. За баярлалаа. Баярлалаа маш их Оо баярлалаа. туяа. Хүү бид хоёр хоёулахнаа байдаг юм оо хөө. За ойлголоо. Яг вэ сэтгэл санаа нийлэх нэг авдаа хайгаал бас тийм ээ.. Оо, Туяа. Манай хүү бас хааяа дуулдаг юм аа. Зөвхөн миний ээж л алгуудаа. За нэг За та За бодоорой. Хаалгаа. Йоо, ямар аймар инээдтэй хүмүүсээ дарж юу ёо. За. Юу вэ энэ одоо? Юунд бодлого орж ирээд байгаа вэ? Яава. Хүү ахаа. Ахаа миний мө ганц хайртай та чи ямар сонин юм бэ? Таныг гэсэн зөндөө хүлээлээ штэ. Манай гэр аймар хүйтэн daarаад хий алдаад бүр болохоо байж ах минь. Ядаргаатай. Яасан ахаа? Энэ сая Сэрчимагийн гэрийнхэн хийг авъя гэж ирж яг аваа байж залгаад ах юм. Тамтай аль юу гэж авах шүдэж авах уу? Хийг авах юм уу? Та өөрөө би одоо энэ Монголын урлагийнхны бүх юмны хийг авдаг хүн юм ааш. Ядаргаатай энэ оо энэ ануу мануу өдөрт 3 удаа хийг авахулж махуулаад удлаа ороод байгаа юм ааш. Йоо энэ загварын бадмаа өдөрт 5 удаа хиймийг авахуулаад. Оо энэ он наран садгаа ирж гэр нь ойрох юм бэ. Байс ингээд би хийг нь авах юм дурлцсан юм ааш. Ядаргаатай. Йоо, миний ах чи аймар гоё штэ тий. Би Яасан хойш чи тэгээд тэр хойш Facebook дээр яг тэр гоё ингээ хий авч байхад миний зургийг ав постлцсан байлээ шүү дээ. Э тагж үгүй энэ яаж байгаа? Хээл та ахаа sorry намайг би дахиад тэгэхгүй заяа. Та одоо манай гэрийн хийг аваад өг за. Ядаргаатай. За баярлалаа. Та шүү. Баачка одоо энэ араас нь камертоны болдрооч хийг нь авна. Оо хийтэй хулгайч.